хийсэн танилцуулгаас ашиглах хэмжээнд юм уу шийдвэрийн төвчөнд гараагүй байх гэж ойлголоо. Тэгээд ер нь асхтын ордыг бол олон жилийн өмнөөс монголчууд засгийн газар мэдэндээ энэ орд өөрөө тавхны танилцуулах шиг одоо олон улсын компани орж ашиглах боломжгүй ээ. Ямар ч Америкийн компани ирэхгүй. Ягаад гэхээр Оросын холбооны улсын хил дээр байгаа ийм ордод Оросын дид үтсийг ашиглаж шийгдэх ийм төсөл учраас одоо өөрийнхөө мөнгийг шатаайл гэвэл гадны компани орно шүү дээ. Тэгэхээр энийг их бодиттой болгомоор байна. Нэгдүгээрт энэ өөрөө Оросын холбооны улсын компанитай хамтрахаас өөр арга байхгүй ийм одоо орд. Тийм учраас энэ судалгаа хийхдээ нэлээд дөрвтэй судалгаа хийгээд ямар үед ашигтай байх уу гэдгийг харах хэрэгтэй байна. Хоёрдугаарт ийм стратеги ач холбогдолтой боловч ашиглахад хүнд ордыг болж өгвөл одоо гадаад харилцааны төвшөнд Оростой хилцээр хийхэд зөв талаас нь ашиглаж одоо оролцох нь эдийн засгийн хувьд илүү үр дүнтэй байна. Ордыг ашиглана гэхээсээ илүү. Өөрөөр хэлбэл одоо дандаа ганц талын ашиг харж бизнес хамт ажиллагаа явуулдгүй шүү дээ. Үнэхээр энэ байгаль орчинд хортой нөхцөлийг байхгүй болох ийм технологи гарсан бол ашиглах эздүүд нь Оросын компани л байгаа. За дээр нь одоо хилийн тухай хууль байгаа. Энийг бас маш нарийн судлах хэрэгтэй. Тэгэхээр энийг гадаад яамтай хамтарч засгийн газрын төвшөнд илүү сайн бодсон ийм хувилбар гаргаж ярилцсан зөв баха. Тэгэхгүй бол одоо асхтын ордыг эхлүүлэх гэсэн оролдлого маш их олон удаа байсан. Бүтсэн тохиолдол байхгүй. Энэ өөрөө одоо хилийн болоод хоёр улсын асар олон зүйлтэй холбоотой ийм орд байгаа юм. Тэгэхээр энэ талыг одоо манай ажлын хэсгийнхан ялангуяа Ондон сайд маань сайн бодохгүй бол болохгүй гэж би бодож байна. Асхтаар ажиллана эхлээд амжилттай явсан юм түүх юу байхгүй шүү. Энийг та бас бодоорой. За, дээрэс нь энэ хоёр ордыг хоёулаа одоо нэг ижил талтай байна. Энэ бол үнэхээр байгаль орчинд хортой нөлөөлөл маш томтой. Тэгэхээр энэ байгаль орчинд хортой байгаа нөлөөллийг яаж алга болгосон талаар маш тодорхой технологийн шийдлээ танилцуулах хэрэгтэй байна. Ер нь бол үйлдвэрчлэлтийн байнгын хороо бол мөрөөдлийн жагсаалт баталдаг юм хороо биш байх ёстой. Асгат шиг ордыг за Дорноговийн ихэтийн энэ ордыг ашиглах техник технологийн ямар шийдэл гарсан болоод ингэ танилцуулга орж ирж байгаа юм бэ? Тэр нь орд газар эзэмшинэ гэдэг чинь өөрөө их том үндэслэл байдаг шүү дээ. Бэлтгэл муутай асуудал энэ байнгын хороогоор хэлцээд эргээд одоо шинээр байгуулагдсан байнгын хороо бүтдгүй асуудал хэлцдэг ийм нэр зүүхийг би төсөхгүй байна. Тийм учраас энийг ажлын хэсэг дээр ялангуяа тэр байгаль орчинд хоргүй нөлөөл баг гэдэг технологиг дэлгэрүүлж танилцах хэрэгтэй байна. Хаяа хэрвээ дарга бол их туршлагатай хүн. Та түрүүнд бас зөв дуугарч байна. Тэгэхээр энэ тал дээр та бүхэн маань дахиж манай байнгын хороон дээр заавал альбан бусаарч бай, альбан шугамарч бай ирж дэлгэрүүлсэн танилцуулга өгөө. За, энэ нөхцөлд бид ярьж болох юм гэсэн ийм бодолтой байр суурьтай байна. Тэгэхгүй бол одоо шинэ байгуулагдсан байнгын хорооны одоо зарчмын асуудал байна. Бид юу хийх вэ? Нэг бодлом жоох уу? Андаа зэрэгшэнд нэг бодлом жоох уу? Юу хийж чадахгүй гэдгийг одоо шийдэх ийм одоо том шийдэлд ирчээд байгаа байнгын хороо. Тэгээ та бүхэн одоо ийм танилцуулга өгтөө ийм энгийн танилцуулга биш. Нилээн дэлгэрэнгүй. Тоотой, үнэмшилтэй, геополитикоо тооцсон. Технологийн одоо бичиг үсэг тайлагдсан хүний хэмжээнд танилцуулга хийж ирэх хэрэгтэй. Ингэхгүй бол одоо өнөөдрийн танилцуулга бол шаардлага хангахгүй байна гэж үзэж байна. Тэгээ миний саналтай санал нийлж гэнэ үгүй юу? Яндуу сайдаас бас асуумаар байна. За, баярлалаа. За, хэн харуулах уу? Яндуу сайд дөрөвдөр харъя. За,
андуу зэрэг шүний султанд хариулъя. За яа харахгүй энэ ордыг ашиглахад бол геополитикийн асуудал заашгүй гарч ирж байгаа. За Оросын холбооны улсын нутагт одоо яг хил дамсан. Энэ бол угаасаа орд мэн нөгөө нэг 1973 оны бүгд найрамд Монгол Ард Улс Улбад Улсын хоорондын тэр хилийн бүс нутагт одоо 100 км-ийн арай хэмжээ дотор одоо илрүүлэх тийм хайгуулын ажлын үр дүнд илэрсэн. Тэр юугаар бол одоо хайгуулын ажлаар энэ асхтын мөнгөний орд, замын дорондод алтны орд, замын хөвсгөлийн фосфоритын орд нэгдсэн байдаг. За яг энэ асхтын орд маань өөрөө хил дамнаж барилдаг юм байлээ. За энэ яг цаашаага хурдын биетийн үргэлжлэл нь болохоор түрүү хэлсэн 25 км квадрат талбай тайгуул ажил хийсэн. За ер нь бол ордыг нэлээд сайн судалсан усуд бол нөөц өсөх бол бүрэн боломжтой гэж ярьдаг. За яг Оросын холбооны улсынхаа нутаг дээр нөгөө талднаас 3-4 ордтой геологийн тогтцын нэг судалт хамаардаг гэж ингэж үздэг юм байлээ. Тэгээ Оросууд тэдгээр ордуудыг бол дангаараа ашиглахад бол эдийн засгийн хувьд ашиггүй гэж үздэг. Тиймээс бол Монголын талтаа бол бас нэг нэгдмэл байдлаар за асхтын ордыг төшөглээд одоо бас эдийн засгийн хэрэгтэнд оруулах тийм сонирхол бол бас байж байгаа. Тэгэхээр юуны төрөнд энэчээ бол мэдээж хэрэг одоо хоёр улсын энэ нөөцийг бол өөр өөрийнхөө нөөцийг ашиглах боловч магадгүй баяжуулах үйлдвэр мэдээж өртөг шаарддаг баяжуулах үйлдвэрийн чиглэл дээр ч байдаг юм уу? Хоёр тал дундаа нэг одоо баяжуулах үйлдвэр байдаг ч юм уу? Янз янзын шийдлүүд бол байж болох ба. Тийм учраас яа харахгүй энэ бол одоо геополитикийн асуудал шийдэх ёстой асуудлаа. Одоо түрүүн хэлжсэн бид нэг Америкийн хөрөнгө оруулагч гэж байгаа. Энэ нь болохоор Америкийн иргэншилтэй боловч энэ бол үндсэндээ бол Оросын холбооны улсын зөвлөлт улсын үед бол ажиллаж амьдарч байсан тийм еврей хүмүүс юм байлээ. Зөв Казахстанны нутагт бол олон ордуудыг эргэлтэнд оруулсан тийм л хөрөнгө оруулалтын туршлагатай асууд юм байлээ. А тэгээд нэг асуудал бол саяа амд зоргшны хэлсэн яг харахгүй тэр байгаль орчны асуудал байж байгаа. За баяжуулах үйлдвэрийнхээ байршлыг хамгийн эхлээд зөв тогтоох шаардлагатай байгаа. Дараа нь хам баяжмалдах хорт бодисоос мөнгийг салгаж авах. За үйлдвэрээс гарах хаягдлыг хэрхэн цуглуулах гэдэг экологлаас бол анхаарах асуудал бол нэлээд асуудлууд байж байгаа. За ордоос бол хамгийн ойр суурин бол ногоон нуур суманд бол баяжмалыг боловсруулах тухай санал байж идэг. Тэр нь бол хоёр дахь шатны баяжмалыг. Төрөн бачаарал гүшүүн хэлсэн яг харахгүй үндсэн гол одоо нөгөө баяжмал юу хөдрөө бол асхтынхаа уурхаа дээр одоо баяжуулах нь зүйтэй. Тэгэхгүй бол одоо бахан хөдөр тээвэрлэх асуудал зардлын асуудал гарч ирнэ. А ингээд дараачийн ээлжний хам баяжмалаа бол харин тэр ногоон нуур суманд байдаг юм уу тэнцээ байж идэг. Ер нь бол бас өчтөр энэ асуудлыг ярилцахад бас тэр ногоон нуур суманд байдаг хятадын нэг үйлдвэр 2015 оноос хойш үйл ажиллагаа зогссон байж байгаа үйлдвэрийн баяжуулах фабрикийн бас ашиглах асуудал хурдл яригдчихсэн. За гол технологийн шийдэл нь бол энэ хоёр ордын хувьд өнөөдөр орж иж байгаа асхат болон зүүн цагаан дэлхийн ордын хувьд бол ижил төстэй юм нь юу гэвэл хоёулынхын хувьд бол баяжуулалтын технологиосоо болоод энэ олон жил ер нь бол нэг 20 жил бол ингээд зогссон юм учиртай. За зүүн цагаан дэлхийн ордын хувьд бол бид түрүү хэлсэн кальцитын агуулга нь болохоор өндөр байдаг шалтгаанаар одоо 97% баяжмал гаргахад бол технологийн хүндрэл гарч ирдэг. За энэ асуудлыг бол одоо 18 оноос хойш бол Монгол Орос Сэдмэд компани нилээд хөрөнгө санхүү гаргаж ийж Германы одоо хоёр компанитай замун Шведийн нэг компанитай нийлж ингэж технологийн шийдлийг бол гаргасан байж байгаа. Хоёр шатлсан. Эхний ээлжинд бол тэр ухаалаг технологи тэр оптик рентген туяагаар одоо хүдрийн ялгалтыг хийх. За хоёр дахь ээлжинд бол тэр уруулжийн одоо бирол гэдэг шинэ уруулжийг одоо үйлдвэрийн туршилтыг хийж үзсэн байж байгаа. Борондрын уулын баяжуулах үйлдвэр дээр. Тэгэхээр аль алин дээр нь болохоор л яхарахгүй баяжуулалтын технологийн нарийн шийдэл шаардлагатай байж байгаа. Тийм учраас бол эдгээр шийдлүүдийн талаар бол нэмэлтээр одоо танилцуулж дэлгэрэнгүй материал гаргаж өгье. За баярлалаа. Батардаг шүсэлт басна.